та хуралцсангүй. За шалтгаан нь гишүүдийн ирц бүрдээгүйтэй холбоотой. Улсын хурлах Монгол Ардын намын бүлэг чуулганы хуралдаанд оролцохгүй гэдгийг илэрхийлсэн. За эх 7 өнөгт хаврын чуулга нэгдэх гэж байхад яаравчлан цөмийн хаягдлын тухайн асуудлыг хилэлцэх шаардлагагүй гэж тэд үздсэн юм а. За манаас түүлд чуулганы хуралдаанд оролцохоор ирсэн гишүүдээс хилэлцэж буй асуудлынхаа талаар хэр мэдээлэлтэй байгааг тодруулсан байна. Улсын хурлын зарим гишүүд ээлжид бус чуулган зарлаж дээрх конвенц протоколд нэгдэх хэсгийг хилцэх шаардлага байгаагүй гэх байр суурийг илэрхийлээ. Ялангуяа хил хамны бай болоод байгаа ашигласан түншний болон цацраг идэвхт хаягдлын менежмент айлгүй ажиллагааны тухай конвенцэд нэгдснээр гарах эрг олоо сөрөг асуудлын талаар ойлголт муутай байгаагаа хэллээ. За өнөөдөр хөлөө ээлжид бус чуулган зарлагдсан эдгээр гишүүдийн ирц бүрдээгүй байгаа. За сүмэн газар гишүүний өрөө гэхэд бол яг одоо цаачтай байна. За дараагийн гишүүн бол уян гишүүний өрөө цаашдаг. Гэхдээ уян гишүүн бол дотор төрийн ордон дотор явж байгаа. Яриа өөх боломжгүй гэсэн ийм тайлбарыг өгсөн. Телехан гишүүний хувьд бас өрөө цаашдаг. За арай энэ хаалга бол болорчлон гишүүний өрөө байгаа туслах нь байна. Дотоо гишүүн байхгүй гэдэг ийм хариултыг өгсөн бол дэмбэрэл гишүүний явж гэсэндээ өрөө нэм хаалттай. За ерөнхийдөө яг энэ хилцэх асуудлын хүрээнд улсын хурлын гишүүдүүд бол тодорхой мэдээлэл байхгүй гэсэн ийм тайлбарыг өгч байгаа. Одоо яг 9 цагт чуулганы тайвд хөрөлдсөн ирлээ. За энэ талаар одоо бас мэдээлэл авж байна. Бид бас сайн судлах хэрэгтэй. Тэгээ байнгоор өдрөр зөх байнгоор одоор н ороод бас их хурлын гишүүд нарийн танилцах байх гэж бодож байна. Яг үнэхээр одоо байнга аюулгүй байдлын байнгаа орохоор орж байгаа. Би өөрөө нийгмийн бодлогын байнгаар орохлоор манахаар ороог учраас би бас нэгдүгээрт хэлж мэдэхгүй байна. Одоо би материал авах гэж л дээ. Гэхдээ энийг нэг ээлжид бас чуулган зарлаад бас хилцэх үгүй гэдэг бас асуудал байна л да. Яг одоогийн байдлаар бол гишүүдийн гар дээр тарах материал бол эрэг байгаа учраас би сайн мэдээлгүй. Бид нэр цөмийн хог хаягдал байтгаа өөрсдийн энгийн өдөр тутмаас гэр орносоо гарч байгаа батарейгаа зөв хайж чадахгүй байгаагаа бид нар одоо алтар сайн мэдэхгүй байгаа. За харин Ганбаатар гишүүний хувьд энэ талаарх мэдээллийг судлаж үзсэн Башир арга ашиглаж цөмийн хог хаягдлыг Монгол бушлах арга замыг нээх гэж байна гэж үзэж байгаагаа хэлсэн юм. Цөмийн хаягдлыг буслах эрхцэн орчин Монголд шууд бүрдүүлнэ гэсэн үг. Засгийн газраас оруулж ирсэн танилцуулгын 2 дугаар нүрэнд хуулийн төсөл сойрхон батлагдсанаар цацраг идэвхт хаягдлын үйл ажиллагааг хэрэгжүүлэх нөхцөл бүрднэ гэж заасан байгаа. Үүссэн одоо цацраг идэвхт хаягдлаа өөртөө буслахаас гадна төсөл хамтарч хэрэгжүүлж байгаа гэрээтэй байгаа бусад орны хаягдлуудыг одоо цөмийн хаягдлуудыг манай Монгол оронд бас булшилна гэсэн ийм одоо зөв залтууд гарсан байгаа. Зарим гишүүдийн хувьд энэ талаар байр сууриа илэрхийлэх сонирхолгүй байгаагаа хэлсэн. Тэмүүжин гишүүний хувьд конвенцэд нэгдсэний дараа дагалдаж орж ирэх хуулийн төслүүд байгаа. За энэ асуудлаар эх өдрүүдэд үгээ хэлнэ гэсэн бол уян Ганбат нарын гишүүд яриа өгөхөөс татгалцсан юм аа. Тийм үү? Би нарийн сайн яагаад. Наташа яах вэ? Яах вэ хэрэггүй. Аах аахгүй. Ярагдж байгаа 3 конвенц 1 протоколд нэгдсэний дараа өөрчлөгдөх хэдийн хуулийн залт байгаа юм. Цөмийн аюулгүй ажиллагаа болоод цөмийн материалыг бичлэн хамгаалах конвенцтэй холбоотойгоор эрүүгийн хууль, цөмийн энергийн тухай хууль, терроризмтэй тэмцэх тухай хуульдж тодорхой залт тусгах ёстой байгаа юм байна. За харин энэ талаарх мэдээлэл өнөөдөр гишүүдэд хангалттай байсангүй гэдгийг тэд өөрсдөө хэлж өгсөн юм аа.